За сайн байцгаана уу. Монгол бүх блогийн ээлж дугаар эхэлж байна. Тэгээд энэ удаагийнхаа блогоор бүхэн галтай танилцгаар ямар ч байсан бид төр зочилж ирсэн. Тэгээд Баян-Улгийн аймгийн одоо Үлгийн хүчтэн дэвжээнийхаа гал дээр хүрэлцэн ирсэн байна. Таад манд ямар ч нэг үзэж байгаа хүмүүст өөрсдөө танилцуулах уу? Ямар завтай. Тэгээд Үлгийн хүчтэн дэвжийг зорьжсэн та гуравт их баярлалаа. Тэгээд одоо миний энэ баруун талд сууж байгаа манай дэлгүүр сүмээрээ аймгийн арсланч Тобагийн залуу 10 хэд онд орсон болсон үү? 15 онд аймгийн арсланч бол очиж байсан. Тэгээд Тобагийн саатал сууж байгаа бас булган сүмээрээ аймгийн харцах Төмөр Батар гэж залуу. Төмөр чи хэдэн 13 онд аймгийн харцах болсон. Харцгаас бол 2 удаа баталсан залуу. Одоо миний зүүн гар талд байгаа Баянур сүмээрээ аймгийн харцах Замунбек гэж залуу. 18 онд аймгийн харцах сул авч ирсэн. Тэгээ би өөрөө намайг Ерколан гэдэг 2011 онд аврагд эц сургууль төгссөн жил аймгийн харцах сулд хүрч ирсэн. За Үлгийн хүчтэн дэвжээ яг одоо энд галд гараас хэдэн жил болж байгаа вэ? Манайх 2015 онд Үлгийн хүчтэн дэвжээ анх юм сайхан газар гал болж гарсан. Энэ жилд 5 дахь жилдээ барьж байна. Ер нь нийт хэдэн гал болж гарснаас ус хойш 2 болсон байсан солдоо. Тийм амжилттай байна. Тэгээд сенат 4-5 орсон энэ жил барилдах гэж байна. Олон надад одоо энэ жил айгүй онцлог болж байгаа шүү дээ. Сэтгэлийн онцлог биш. Тэгээд үзэгчгүй болж байгаа. Тэр одоо айгүй олон жилийн манай түүхэнд үзэгчгүй байрлал болж байгаа. Үзэгчгүй наадам гэхээр одоо ямар сэтгэл төрж байгаа вэ? Ер нь бол энэ сар тахалт холбоотой тэгээд наадам хийсэнд их баяртай байна шүү дээ. Үзэгчгүй яасан ч бол наадам хийгээсэй гэл бүтэнчил хөдөлмөрлсөн сайхан. Одоо ингээд сая 7 хоногийн наадам бэлтгэл гараад ирсэн. Монгол хүн болгонд наадам хийсэн сайхан байна л да. Тийм ээ. Гэтэ ер нь бүгчүүдийн хувьд нэлээд онцлогтой. Бүтэн жил одоо хөдөлмөрлөө ер нь бол одоо жилд нэг удаа л өнлөлдөг штэ тий. Хүссэн цолондоо хүрэх гэж одоо хүн болгонд бүтэн жил хөдөлмөрлөж байгаа. Тэгэхээр ямар ч үсэн инжлээ үзэгчгүй байсан ч гэсэн наадам болж байгаа бүгчүүдийн хувьд бол нэлээд бас одоо баярлахаар юу байх шиг байна тий. Үзэгч нөгөө үздэг хүмүүсийн хувьд бид хоёр гэхэд үзэгч байхгүй. Тэгэхээр үзэгчдийн хувьд одоо яг үзэгчгүй наадам гингүүч жоохон сэтгэл дундорж байгаа. Бид нар одоо энэ сайн Монгол хүн болж төрсөн гэж баярлж шүү дээ. Дэлхийд даяар тийм өвчин таарсан боловч манай Монголд бол тийм өвчнөрөөсөө юугаагүй. Тэгээ баяр наадмаа гэдэг зохион болгож их баяртай байна шүү дээ. Монголын бүхий холбоод бас төрөлсөйтэй бэлтгэлээр одоо бүгчүүд өглөө эдэн цагт тусаад ямар бэлтгэл хийж өдрийг ингээд өнгөрөөдөг. Ер нь бол янз өвлжөнгөө ачаалтаа дандаа бэлтгэл хийсэн хүмүүс ингээд дандаа сэргэлт бэлтгэл хийдэг тийм. Тэг өглөө нэг 7 цагт басан. Өглөөний зарайтканд гарч ирчээ тэгээд өдрийн 2 бэлтгэлтэй 11-с 1 орой 4-с 1 бэлтгэл хийгээд явж янз өдөр болгон тэхгүй. Ер нь бол амрах талтай бие сэргийх талтай бэлтгэл хийгээд явждаг. Наадмын бэлтгэлийг яаж байгальд байдаг болохоор технологич гэсэн бас сэргийдэг бас нөгөө сэтгэл зүгээс бэлддэг юм болов уу гэж боддог. Ер нь бол тийм байдлаар ажилладаг. Тийм байл яг хот хамгийн гол нь сэтгэл зүй шүү дээ. Хинтээ өөрийнхөө сэтгэл зүгээ яаж засах уу, яаж сууж авч явах, өөрийгөө яаж бэлдэх үү ер нь бол өөрөөрөө сайн бэлдэж шүү дээ. Тэгээ зодтолох 8 зодтолох маа. За таади хувьд одоо энэ жил яг хаана барилдах чинь мэдээж нөгөө 21 аймаг улсын наадам бүгд яг зэрэг нэг өдөр болно тий. Тэгэхээр улсууд барилдах нэг
4-5 бүхэнүүд 4 бүх. үлдсэн дандаа аймагт байдаг. 2 үлдсэн очинтэй. 82 гарцсан. Баслаа. Аймагт үлдсэн. Зам яслан болох гэж үзнэ. Бусдууд нуусан зол авах гэж бас. Чармаагаар явж байгаа хөвчүүд юм дээ. Энэ жил нөгөө ер нь аймагуудын галчин ер нь яг аймагтаа бэлтгэл сургалтыг хийдэг хөвчүүд хүртэл ирж галтаа одоо нэгдэж гардаг штэ тий. Энэ жилийн яг танай галын хувьд яг ямархуу бүрэлдэхүүнтэй яаж гарч ийн. Одоо аймаг орон нутаг сумууд нь одоо бэлтгэлээ хийдэг хөвчүүд ирсэн үү? За орон нутгаас энэ жил хөвчүүд ирээгүй. Өмнө хөвчүүд ирдэг байсан. Өнөө жил ч одоо наадан болохгүй гэдэг дээр бас хэрэгэлцээтэй байсан учраас хүмүүс нэг бэлтгэлтэй нэг ач холбогдол өгөөгүй юм шиг үйлээ зарим хөвчүүд. Тий. Бэлтгэлээ гарч чадахгүй. Логон хатгуулсан. Тэгээд одоо хотод байдаг хөвчүүд гарсан да. Гэтэ аймагын хөвчүүд аймагтаа гарч ийн үгүй юу? Аймагын хөвчүүд сонгуулиас хойш гадна гэсэн сургатай байсан. Тий. Энэ жил сонгуульд авах цаа. Энэ жил тааж байна. Ер нь одоо наадмын бэлтгэл, наадмын галын бэлтгэл ер нь хэд хоног үргэлжилдэг вэ? Ер нь хэд хоног тооцож ер нь аймагуд галтаа гаргах. За янз янзтай одоо манайх чинь түрүү жилүүд нэг сарын өмнө гарчдаг байсан. Тэгээд зарим головч ихэнх нь одоо сайн өдөр харт юм шиг л шүү дээ. 10 эднэр. Энгүүд нь 30-аад хоног гэж тооцоход. 6 сарын 10 дараад 7 сарын 10 гэдэг. Тэг сар. Чууд энэ зүйл юу? Гүгүү. 10-ны өглөө буучдаг байхгүй. 9-ний өглөө ч юм уу. Гэтэ зарим аймаг шууд бараг гал дээрээсээ бүгд 11-нд наадам руу яваад байгаа шүү дээ. Надад манай аймаг л тэгжсэн. Манай хараа энэ зайтай шүү дээ. 7-80 гаруй. Усынхантай хурш гардаг юм тий. Ус аймгийн тэмцээтэй. Тимэт усынхантай дараад тэмдэг. 5 жил болчихсон. Тэгэл зам байх хэрэгтэй ахалдаг. Мөснөр болох. Ер нь их сайхан газар байна. Би ер нь яг ийшээ бол ирж байгааг юм байна. Нөгөө сүүж рүү манай аймгийнхан ч гардаг. Тэгэл сүүж рүү явж байсан. Тэнд ч ховдынхан надны ховд гарч байсан. Өөр ангаа нэг хэсэг хүчүүд гандлага харцтай нэг хэсэг хүчүүд гарч ирсэн. Тэгээд Хүчүүдийн бэлтгэл юу нэгдэрсэн үү? Ер нь бол дөнгөж эхэлж байгаа юм шүү дээ. Нөтлөн шиг ингээд 6 сарын 10-наас гарсан бол арай гай болсон. Гэтэ өгүүлжингээ хийсэн бэлтгэлээ алдахгүй тул сайхан хамгаалах хэрэгтэй. Бэлтгэлээ өөрөөртөө тааруулах хэрэгтэй. Нэг хөл оройд үеэр одоо яаж бэлтгэл хийж вэ? Хэдэн сар бэлтгэл юу хийгээгүй хүчүүд. Ер нь бол 3-аас дээш хүн суглуулдаг шүү дээ. Тэгээд өөрөөсөө бэлтгэлээ болгосон. Хүчин бэлтгэлээ хийсэн. Хөл оройд тогтсон тэгээд одоо ер нь яг наадмын бэлтгэл гараад наадан болох үед ерөнхийдөө аймагуд нөгөө заалны барилдаа их болдог учраас нэгнийхээ барилдаа нэг одоо ер нь тэр нэг тиймэрхүү гэдэг нэг багцаа авдаг байх гэж боддөг шүү дээ. Энэчлийн одоо ямар ч тийм байхгүй л юм л та тий. Заалны барилдаа болоогүй яг 12 сараас хойш тий. Болоогүй болохоор энэчлийн одоо яг дор дороо бэлтгэлээ хамгаал барилж байгаа болохоор яг наадам нэлээд сонирхолтой болох байх л гэж бодоод байгаа. Энэ жил бол их онцлог шүү дээ. Одоо хагас бүтэнсээ болгон барилтаа бол бид нар тэг ашигтай өөрийгөө сайхан туршиж үзнэ. 7 хоног ямар бэлтгэл хийсэн тэгэл. Энэ жил тэгээд намраас 12 сарын тундуур гэсэн дээ. Тэрнээс хойш нэг барилтаа болов шүү дээ. Гүйлэн зумаас хойш нэг л барилтаа болсон баг шүү дээ. Тэгс. Хонгор бол ганц зүйл. Жими хандлаа. Тухурд нь барилдмаар л байна да. Ханаж барилдмаар мэдчихсэн үгүй. Бас хүмүүс шинжиж энэ жил тэр бүх их өнгөтэй байна гэдэг яадаг байсан бол одоо тэгээ тааварлшгүй нэг сайхан наадам болох юм шиг байна. Дээр үе наадмууд шиг одоо хаханаас бохчууд үрж ирээд Орж ирсэн. 99 жилийн ойг их дараа 100 жил.
Ер нь бол Монголын үндэсний хүүхдийн холбоод их баярлж штэ. Сайн одоо нэг жил алгацгүй ч гэсэн хүмүүсийн хөдөлмөрийн үнэлээд наадам санаа болгож байна. Аймгийн цол хүртэж байгаа хүмүүсээ ер нь бол нэг хоёр боломж өгдөг шүү дээ. Цэргийн бүх цэргийн наадам болдог. Наадам. Тэгээд аймагуудын наадам гэдэг. Энэ жил бүх цэргийн наадам болсонгүй. Тэгээд улсын наадамд нийлүүлээд явж шүү. Тэгэхээр цэргийн наадмаар бас барилт нь ер нь үзэндээ гэсэн бодол байсан баг те. Аймгийн цэцлэг өгчтэй. Мэдээж байдаг яг одоо зөв одоо тэгэл дэш бас арслан үлдээл олон жил хийчихсэн. Сэдэж тэгээд наадмаар үзэндээ. Ер нь барилдаж эхлээд яг бүх спортоор хичээлээд тэгэхээр болж байгаа юм жил болж байна. Дөрөг 10 жил болж байна. 10-аас эхэлж хичээсэн. Хараад хахаар бүхчүүдийн ер нь одоо чамлахааргүйгээр хөдөлмөр хөлс хүч орж иж энэ амжилтанд хүрдэмжсэн гэдэг тийм нөгөө өмнө яг манай нэг дугаарт цаан сарын дугаарт Цэдэн содон урьдчилсан 15 жилийн дараа Улсын цорол хүрсэн гэхээр энэ олон жил одоо бид нар бол баг ингэ шантраа болчихгоо шүү дээ тий баг 3 сар жимд явж чадахгүй баг залхаж байгаа хүмүүс чинь тэгэхээр бас бүхчүүдийн маань одоо бэлтгэл чигдрээд бусад аймагуд гэхдээ бас яг өмнөх жилүүд ашиг бөөм бөөнд гарахгүй байх шиг байна. Наадмын бэлтгэлээр болж идэг хөгжилтэй явдлаасаа жоох яаж. Зөндөл болдог байл гэдэг. Манай хцэн бас тийм онцлог шүү дээ. Одоо бас бүгдээрээ мэдж байгаа тийм. Хил усан дээр жоохон асуудалтай. Тэгээ бүдээ угаасаа тэгээ нутгийн хэлээрээ ярьж ирээд одоо ингэсэн хүмүүс чинь бас халахаараа сайн ярьж чадахгүй тийм ээ. Тэгэхээр одоо нэг сүгэ охин гэж байгаа штэ. Тэрийг юу гэж хэлдгийг мэдэхгүй манай нэг ах уу. Одоо нэрийг хэлээд явах хэрэгтэй. Очоод нэг охин зардаг газар очоод. Өш энэ 2 жил 92-тоогоо тийм хон байна уу гэдэг. Тэгсэн чинь нөгөө хүмүүс татаад юу гэнэ гэдэг. Тийм нэг одоо бид Кацака шууд орчихгүй. Саван гэж чадахгүй. Энэ гоо байгаа хийх үү? Энэ яг юу нэг юм. энэ хүмүүстэй явуулж ирсэн. Тэг одоо баг цалтангууд юм эсвэл аймагаас дөнгөж ирээд зааланд нөгөө сумын заа манд гарч байгаа бүчүүд бас ерөн сайн ярьж чадахгүй тий. Тэгээ ярина л да. Аялгаасаа жоохон санаа зовоод нөгөө хүмүүс нь жоохон шоолоод хэлэнгүүд гацчихдаг байхгүй. Бүгдээрээ л тэгдэг баг тий. Аймгийн наадмын улсын наадмын төлөвлөгөө ер нь өөр юм. За өөр байлгүй байхгүй. Аймгийн наадмын чинь тоотооны хэдэн бэлтгэл наадсан нэг хүмүүс дэшээ үздэг бол улсын наадам бол тав үзшгүй. Тэдний аймгийн арслангуудын хувьд бол 25-аас нуграац Сандрал ихтэй баг тий. Одоо бол хийж төрүүлж мэддэг юм. тий. Ямар ч аав их төрүүлэх юм. Сандрал явуулах улсын наадам байлаа. Чамдээ явагдах нь байна. Чигбулаа Арслан Мустафа хоёр нэлээд жил гарсан тий. Улсын наадам. Тэгс 7 жилдээ байлаа. би ч одоо 4 жил болсон ба. Ер нь хүмүүсээ сонсоод өгдөг юм лээ. Улсын наадамд нөгөө гарахад амар сандардаг. Олон аваргуудаа хараад ихсвэрдэг юм шиг. Бид нар ч гэсэн үзэж байхад те яг заалны барилдаа аймгийн наадам гэхээс л яг улсын наадам үзэл аваргууд гараад дэвхэд л зүгээр хөшөөл тэмтэж зүгээр. Бүгд зааланд барилж байгаа бүхэл би амар хөшөөд байдаг юм. Тэрийг аа. Одоо сайхан мөрөөдөл шүү дээ. Миний мөрөөдөл шүү дээ. Улсын цолонд хүрээц. Улсын хамгийн сайхан цол. Бүгд цол сайхан шүү дээ. Авцаатал. Улсын заан цол их сайхан юм шиг. Андгүй. Одоо ер нь нэг юм үлгэр дуурайл авдаг бүчүүд яг юм бүчүүд юм.
байгаа. Одоо авар гарсланууд байна. Сайн шүтдэг авар гэжтэй. Стам болч байна. Тэр нь бол бүгднээ сайхан үйлдвэрлэж авч болно шүү дээ. Баатар зүйл чинь солонгостой байсан тийм. Тийм. Энэ бол галаа ахлах байсан юм. Тэр нь бол хоёр начин ахлаад явдаг байсан энэ жил. Бас коронавитойгоо бүтсэн. Солонгостой. Солонгос аялж яваа юм. Тэгээ энэ нэг аялаар явсан. Тэгээд яг очин карантинсэн шүү дээ. Цэрэг начин одоо ирчих байх боломжтой. Одоо ер нь бол энд яг ахалж байгаа нь ирэх плансан л юм. Би одоо манай нэг төвсмээр бангийн курс авсан канат гэдэг. Тэр хүн ерөнхийдөө багш шүү дээ. Градус Налах төв. Ээлжийн амралт өгөх гээд ирээд яваад. Багш багш чи гэж хэлж штэ. Би одоо багш гэдэг. Хариуцж байгаа маа. Одоо яг галт нэг тийм юу гэж байдгүй. Дэг жаяг ч юм уу тий. Бага одоо Монгол улсын нэг гоё онцлог нь бол солны ирэмб шүү дээ. Тэндээ сайхан байхгүй. Ер нь ирэмбэрэл сайхан. Бас ч үдгээ байна шүү дээ. Таар одоо бөхчүүдийг бүгдийг таньсан. За ер нь тань шүү. Ер нь заалан байлгүй. Оноолтод хийчих юм байна. Гурван занууд ороод ирээд дараа хийчих. Тэрс даагүй. Ер нь 10 замууд хийчих. нөгөө байлгүй гэсэн. Тайлбарчлан хамт ингээд нөгөө англи цомын нийлээ, лав нийлээ ячдаг шүү. Эдгээрсээ чи өөрөө бас шалгаад авахгүй. Би заалан болж байгаа хүмүүс үдээ ингээд таниад байна тийм. Тэгээ бас таньж байгаа хэрэг бас юм блог зөвшөөрөд авсан сайн харуулах гэж бодож байгаа. Зүгээр үзэж байгаа биш юм байна. Төлөвтэй байх л ер нь бол хүрээл дотроо үндэсний бүх маань нэлийн бизнес хаа явдаг. Тэгээд одоо нэг яг сүүлийн үеийн залуучууд жинзийн үеийн хүмүүс барыг мэдхгүй байх шүү дээ. Тэгэл үндэсний бүх сонирхдаг хүн айгүй ховор болсон залуучууд бол бас нэг арай өөр сонирхолтой болсон. Тэгээд ялцчгүй сүүлийн нэг хэсэг бас нэг нэлээ хил амтай. Тэгэл одоо энэ нэг дофингийн асуудал бас хүмүүс нэг амар жоохон муулах талдаа байгаад байгаа болоход би тэр чинь бас өмөрөнгөө тэгээд бас нэг зөв талаас нь сурчлах гал амтандаа яваад байгаа. Тэгээд хамгийн ихний блогт ч гиснээс хамгийн ихэнд орж байгаа гал бол одоо хөлгийн хүчтэнд дэвжээ. Уул зүгээр ингээд тэмдэглэр үзэл юм байна. Наадам үздэг. Одоо ингээд хүчтэй юм уу? Өмнө нь хасгалаа орчихсон зүйлстэй гэсэн. Одоо 10 жилийн хүүхдүүдээ боловсрол Монгол нэг хэн цагийн удаагийн хичээлд оруулаад тийм багаас Монгол боломжтой зан залттай холбоотой хичээл оруулаасаа тийм зорилготой тийм хүмүүсийг хэвийн төлөв юм уу? Одоо их шиг явагдсан юм. Тийм. Энэ дээр үзэл гараад Тэгээ үндэсний бүгдчин бол олон сайхан шинж байгаа шүү дээ тий. Бас нэг эр хүнийг яг жинхэнэ эр хүн гэдэг юуг нь илүү дэлгүү харуулдаг. Тэгэхээр манай нэг ах нэг сайхан ярьжсэн чинь бас тийжсэн. Ер нь одоо ингээд янз янзын хэрэг гараад амар ингээд юмуд нийгэмд гарч байгаа ч гэсэн ясам дээр нөгөө муулуулаад байгаа ч гэсэн явж явж нөгөө мөн хэдэн бөхчүүд маань л хэвээ эр хүн шиг яг явж ин да. Бас нэг Монгол хүний эр хүний ноён нөрөг үнэхээр хугалахгүй бас нэг авч яваад байна да гэж хэлжсэн. Тэгэхээр бөхчүүд ер нь бүх хүн ер нь яг яагаад спорт хичээл болсон яг одоо бүхий яг юунд нь анх юм хэтгчээсэн юм. Гэдэг спорт юм. За одоо тэрийг одоо хэвчээ одоо монголчууд хүүхд төрөл бүх болно гэдэг хэлхшээгээд одоо бидний үед чинь бодоо 2 хэдэн аврагаас
хэлчихсэн тийм ээ. Одоо хүн болгонд бүх сонирхдаг тийм байсан юм уу? Одоо манай аав ээж айгүй намайг бүх рүү хөдөлдөг байсан. Манай хүү бүх болондоо гэдэг. Тэгээд одоо тэрүүгээрээ өөрийгөө одоо өөрөөсөө нэрээ бүх болгох юм уу гэсэн нэг итгэл найдвар төрөөд тэгээд сонирхоод явцсан. Ихэнх хүмүүс одоо тийм байдаг та зарим бөхчүүд нөгөө утгийнхаа том бөхчүүдийг хараад одоо ийм бүх энэ утгийнхаа том бөхшиг юм болмоор байна гэдэг. Тэгээд хүмүүс ч байдаг л баг. Зайлгах одоо энд бол одоо яг тийм нахтурууд одоо юусэн барьж бий байгаа хэлсэн юм ихтэй бүрч байгаа. Нахцахад байгаа харсна. Бүхээ удаагүй юм тий. 2007 онд 10 сургууль ирэл. Тэрээс хойш бүх удаа тавьчихсан. Эдгээр багш хараад. Үндэсний үг гэдэг ямар үгүй сатушуулдаг. Энэ шаваа. Хаан ирээд яран гоо ирсэн 4 жилийн дараа. Тэгсэн. Далайн одоо авд ирсэн өмнө бүр Жижигсэн. Суманда төрүүлжсэн. Сумын замд тэгээд авсан. Туршсан шүү дээ. 10 давтаа юм сумын зам байсан. Сумын зам байсан. Замд Ээжтэй манай ээж яав хаан сонсолтой хүмүүс. Тэгэл маань хүмүүс бүх нас л бүгдээрсэн. Тэгэл юм л Хамрас хүүхдээрээ би бүр шинжтэй том үйтэй гэвчлээ бодлоо гэж ярьдаг үстэй. Ер нь өгдөөс хүүхдүүд тамаа үеийнхэн эрэгтэй хүүхдүүдтэй айлууд бол мэцэлтчил өсдөг шүү дээ. Тийм одоо мэдтэйгээд өгшөд тавьчихсан юм байна. Тэрээс авсан зүйлээ угаасаа. Тэр хүссэн зүйлүүд угаасаа. Таард баярлаа. За тэг ямар ч гэсэн нөгөө бид хоёрыг ч гэсэн тэгээ одоо хүлээж авч ямар ч гэсэн галдаас ирэхий зөвшөөр. Бас нэг эмгтэй хүмүүс яг хит одоо нэг дээр үед одоо л гайгүй юм шиг байна тий. Дээр үед бол эмгтэй хүмүүсийг бүх юм балаар нь жуулдаггүй байсан. Тэр утгаар зарим нь бол одоо нэг бүхэн ээж хэлжсэн шүү дээ. Бараг бүх үзүүлдэггүй байсан гэд. Тэгэхээр нэг тиймэрхүү юм байдаг. Тэгэхээр явсан хамгийн одоо ихний одоо урилга тавиад тэгээд ямар ч байсан хүлээж авсан үлгийн хүртэн дивжинийхаа одоо хүчтэй бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд бас оролцож чөлөөтэй ярилцсанд баярлалаа. Тэгээд одоо та бүхэн дээрээс нь үлгийн хүртэн дивжин юм аа. Энэ галд бэлтгэл хийж байгаа бүх залуучууд хүссэн цолондоо ямар ч байсан энэ жил бүгд хөрөх болтугай гэж ерөө. За баярлалаа. Одоо шантарлаггүй сайхан хоёр эмэгтэй өсвөдлөөс гарч ирж байгаа юм байна. Тааш төгс ажлын амжилт хүсье. Баярлалаа. За баяртай. За манай төмөрөө маань нэг ая дуу хоёр.